Мэдээж хэрэг би өөрийнхөө түүхийг хурдхан шиг ярьж болно. Юу гэхээр та нарын хэд нь яг одоо босож зогсоод надад тохиолдсон зүйлийн төлөө би үнэхээр харамсахгүй байна гэж хэлж чадах бай. Би энийг тайлбарлаж чадахгүй. Гэхдээ ямар ч байлаа гэсэн зовлон шаналлаас болж өнөөдөр миний амьдрал илүү сайн байгаа юм шүү. Би энийг л мэднэ. Би энэ зүйлийг л мэднэ. Хэрвээ би амьдралаа маш сайнаар сайхнаар эхэлж сайн сайхан байдалтай байсансан бол миний амьдрал одоо байгаа шиг тийм сайхан байх байсан гэж би бодохгүй байна. Би бурханд ч гэсэн итгэх байсан. Бурхантай гүн гүнзгий харилцаатай байх байсан гэж бодохгүй байна. Би олон хүмүүст тусалж чадна гэж мэдэхгүй байсан. Би та нарт нэг зүйлийг хэлье. Та нар өөрийнхөө зовлон шаналлыг хэн нэгний ашиг тус болгон хувирах. Таны алдаа бусдад сургамж болог.